За, хаадуудын хаан гэдэг шиг энэ цаг үе хүртэл олон төрлийн тэжээлийн тоснууд гардаг байснаас хамгийн тансаг, хамгийн сайн зэрэглэлийн чанартай Микос компани тансаг зэрэглэлийн алмазтай тосыг тайлбарлая. Энэ тосыг нүүрэндээ түрхэх төдийд л тайвшрал, тансаг үнэр, эрч хүчийг мэдрүүлдэг технологийн шинэ үсрэлт бүхий залуужуулах, цайруулах, өнгөлөг болгох тэжээлийн тос. Усан суурьтай тул бүх төрлийн арьсанд тохирно. Массажлан түрхэх тусам сайн шингэж арьс улам л уян хатан торох шиг зөөлхөн толихор болдог. За, гол дөрвөн орцыг нэрлэе. Үнэт чулуун очир эрдэнэ буюу алмазны нунтаг орсон байгаа. Энэ нь байгалийн эрдэнийн чулууны энерги өгч эрч хүчээр дүүргэж яг л алмаз шиг өнгөлөг гэрэлтүүлэн гялалзуулна. Мөн бактерийн эсрэг үйлчилгээтэй коллагены нийлэгжилтийг дэмждэг. Хоёр дахь орц нь хүний бодисын солилцоонд 20 амин хүчил идэвхтэй оролцдогоос 17 амин хүчил нь Микос тэжээлийн тосонд орсон байгаа. Амин хүчлүүд нь арьсны чийгийг хадгалах хөвөн шиг үүрэг гүйцэтгэдэг тул чийгийг хуурай орчинд ч маш сайн хадгалдаг. Мөн булчинг тэжээж агшаах үүрэг гүйцэтгэдэг. Бодисын солилцоог хянах, зохицуулах үүрэгтэй тул төрөл бүрийн тэжээл өгдөг. За, гурав дахь нь чидүн жимсний тос буюу оливын тос нь антиоксидант агуулсан тул залуужуулдаг, арьсыг хамгаалах үйлчилгээтэй. Идэвхтэй хүчил төрөгч нь чөлөөт радикалуудыг устгаж хөгшрөлтөөс үр дүнтэй хамгаалдаг. За, дараагийн орц нь хүн орхиодон үүдэл эс. Арьсны дээрмэс дэх коллагены нийлэгжилтийг дэмждэг, нөхөн түлжүүлэх, чийгшүүлэх, уян хатан болох үйлчилгээ үзүүлдэг. D болон B12 витамин агуулдаг тул дээд зэргийн тэжээлийг арьсанд өгнө. Үрчлээ, хөгшрөлтийн шинж тэмдгүүдийг багасгаж, цусны эргэлтийг сайжруулж, хүчил төрөгчийн хангамжийг нэмэгдүүлдэг. Мөн арьсыг цайруулдаг, үрэвслийн эсрэг үйлчилгээтэй нүүрний хаван буулгадаг. Химийн гаралтай найрлага байхгүй тул хүүхдүүд ч түрхсэн болдог. Хүн орхиодой бол хамгийн хүчирхэг ургамлын орц бөгөөд Солонгос одуудын залуу сайхан харагддгийн гол нууц юм. За, ингээд Микос компани тэжээлийн тосоо түрхээд сайхан арьстай болцгоогоорой.